Мөн 6 дугаар сарын 31 хүртэл худалдан авалт хийсэн азтай 3 хэрэглэгчдэд гоё бэлгийн багцыг өгөх юм байл шүү. Та бүхэн амжиж худалдан авалт хийгээрэй. Сайн байцгаана уу? Zero Reels-ийн энэ удаагийн дугаараар бид бүхэн Pocket-ийн showroom дээр хүрэлцэн ирсэн байна. Та бүхний мэдж байгаачлан бидний хамтран ажилладаг байгууллагууд энэхүү showroom дээр маань бараа бүтээгдэхүүнүүдээ урамшуулалтай, бөөн бөөн хямдралтай байршуулдаг. Харин Technozone-нд бид бүхний сайн мэдэх Apple, Samsung, Huawei болон DJI албан ёсны борлуулагч билээ. Одоо бүгдээрээ энд ямар бараа бүтээгдэхүүнүүд ямар урамшуулал байгаатай хамтдаа танилцацгаая. Оо, энэ юу вэ? Энэ юм бол За, энэ болохоор iCaro гээд зөөрийн караоке байгаа. А өөр дээрээ speaker тэй, хоёр ширхэг mic тэй, за ийм том таблет дэлгэцтэй. Дэлгэцээ бол өөртөө тохируулаад хүссэн хэмжээгээр ашиглана. За, YouTube болон одоо M Music, Spotify гэдэг юм уу application уудыг хэрэглэж болно. За, жишээ нь хоёулаа эндээс YouTube ороод үзэхээр за одоо эндээс дуу тавиад дуу тоглуулад үзье. Энэ бол одоо ингээд бараг хамгийн бага дээрээ байгаа гэсэн. Тэгээ чанга дээрээ бол нэлээн чангардаг. Зуны аялал. Одоо ингээ аялал зугаалганд ингээд байгууллага хамт олноороо найзууд нөхдөөрөө ингээ бүх одоо нөхцөлд ашиглах боломжтой. За, өө. Ёстой гоё юм байна. Аа, энэ хараа нөгөө нэг юм дрон штт, flip гэдэг загвар нь байна хараа. Жин нь болохоор 249 грамм. Тэгэнгүүтээ урдаа саад мэдрэгчтэй AI хиймэл оюун ухааны камертай 4K-гаар зураг бичлэг хийнэ. Илүү одоо ийш тийш авч явахад тасархан. Тийм байна. Энэ одоо хөдөө гадаа манай эрчүүд бол ёстой аймар сонирхоно. Энийг одоо хэдүүлээ туршиж үзэж болох уу? Аваад гарчиж болох уу? Тэгээ гаргаад тэсгээд үзье. За, гаръя. Энэ ёстой гоё юм байна. Аймар хөнгөн юм байна. Тэгээд хэрэглэхэд аймар амархан юм байна. Ер нь маш энгийн юм байна. Энийг ер нь бол нэг айлт нэг байвал би ярих уу, чи ярих уу гэсэн. Энэ айлд байхад ер нь маш тийм хэрэгтэй гоё юм байна. Үүнээс гадна арай илүү жижигхэн, илүү нөгөө нэг энгийн загварууд нь бас байдаг гэсэн. Одоо жишээлбэл энийг хардаа ийм жижигхэн маш авсаархан хөнгөн юм. Доктор Fit гэдэг энэ цаг нь даралт хэмждэг. За, тэгээ даралт хэмжихээс гадна стресс, нойр, зүрхний цохилт, цусны хүчил төрөгч гээд эрүүл мэндийн үзүүлэлтүүдийг хянадаг. За, даралт хэмждэг цагийг зүүхдээ яг бугуйндаа одоо тааруулсан хэмжээгээрээ зүүгээд. Жоохон чанга тий. Тий. За, бугуйнаас хойш ингээ хоёр хуруу зайд зүүх хэрэгтэй. За, зөв зүүхдээ болохоор энэ доороос нь түшүүлж бариад, за одоо ингээд амьсгалахгүй юм ярихгүй. За, ингээд хэмжиж гэсэн. Одоо энэ доторх памп нь хөөнө. Энэ болохоор яг нөгөө даралтны аппараттай адилхан. Одоо нөгөө дотроо хөөлт өгөөд оосор нь хөөнгүүт нь нөгөө яг артерийн судсан дээрээс даралт. Тийм байна. Би сая баахан юм ярьсан. Одоо даралт нь 103 67 тийм гэсэн. Ер нь бол одоо яг нөгөө хэвийн даралт. Тийм байна тий. Тийм, даралт ихтэй хүмүүст бол одоо ингээ байнга даралтаа хэмжих боломжтой. Тийм байна. Энэ ер нь жоохон хөгшин настай хүмүүс, ээж аавуудаа даралт нь жоохон хэлбэлзээд байдаг хүмүүст бол маш хэрэгтэй бүтээгдэхүүн юм шүү дээ. Энийг ер нь авнаа. Энийг покетоор авч болно шүү дээ. Pocket Zero-оор авч болно. 6 хувааж байгаад авчихаар чи хэд болох вэ? 80 орчим. Оо, хараа 6 хуваагаад авах юм бол нэг төлөлт нь 80 мянга болно гэж байна. Тэгэхээр энэ чинь ганцхан даралтнаас гадна зөндөө олон юмнуудыг хэмждэг гэсэн шүү дээ. Ёстой сак юм байна. За, ингээд бид бүхэн өнөөдөр Pocket-ийн showroom дээр ирснээр даралтаа хэмжүүлж үзлээ. Дрон нисгэж үзлээ. Одоо та бүхэндээ дуулгах гоё мэдээ гэвэл 6 дугаар сарын 31 хүртэл Pocket-ийн showroom дээр ирснээр та бүхэн гар утаснуудын урамшуулалт худалдаанд хамрагдах боломжтой байна. За, Galaxy S25 гар утсыг худалдаа авбал Tab Ice. Таблетыг бэлэглэх юм байна. iPhone 16 утаснуудыг худалдаа авсан тохиолдолд үнийн дүнгээс хөнгөлөх ийм урамшуулалтай байгаа юм байна. Мөн ганцхан энэ хоёр утас гэхгүй бүх утсан дээрээ урамшуулалтай худалдан авалтуудыг зарласан байгаа юм байна. За мөн бүх гар утас дэлгэцний 80-аас 100% даатгалтай байдаг юм байна. А мөн та бүхэн хуучин гар утсаа өгөөд үнийн дүн дээрээ зөрүү өгөөд цоо шинэ гар утсаар солих боломжтой. За ингээ өнөөдрийн дугаарыг бид бүхэн Pocket-ийн showroom дээрээс та бүхэнд бэлтгэн хүргэлээ. Та бүхэн энд гэрээгээ байгуулаад Технозонын урамшуулалтай бэлэгтэй байгаа бүтээгдэхүүнүүдээс Pocket Zero-г ашиглан 2-оос 6 хувиар урьдчилгаагүй, шимтгэлгүй худалдан авах боломжтой. Мөн 6 дугаар сарын 31 хүртэл худалдан авалт хийсэн азтай 3 хэрэглэгчдэд гоё бэлгийн багцыг өгөх юм байл шүү. Та бүхэн амжиж худалдан авалт хийгээрэй. Баярлалаа.